Сайн байна уу? Педагог, андрагог, хөтлөгөг, сургууль хүмүүжлэх арга зүйн чиг хандлага гэсэн сэдвээр ярина. Боловсролын хөгжлийн чиг хандлага сургууль хамруулах хүрт хэмжээс суралцах чанар руу суралцагч мэдлэгийг хүлээн авч дамжуулагчаас мэдлэгийг шүүн тунгаадаг хэрэглэгч, мэдлэг бүтээгч, агуулга болон мэдлэг бүтээх орчин бий болгогч, чадамж чадахыг хөгжүүлэгч болж байна. Багш мэдлэг эзэмшүүлэх үйл явцыг өдөрдөн зохион байгуулах гол их үүсвэрээс сурах хүлийг дэмжин чиглүүлэгч суралцах боломжийг нээх хөтж. Агуулгад суралцдаг байдлаас бие даж суралцах арга барил суралцах, бие хүний хувьд хөгжин төлөвшөх хандлага руу педагогоос хөдөлгөөг руу суралцагчийн сурах хэрэгцээг нийтлэг дундаж хэсгээр тодорхойлсон нэг ижил загварчлалаас сурах чиглэл хүсэл сонирхол авяас эрх суурилан хувь хүний хэрэгцээнд нийцүүлэх рүү чиглэж байна. Мөн боловсролын дараагийн түвшинд хүргэх гэрчлэгээ диплом олгохын тулд үнэлгээ хийгддэг стандартчилсан тестээс суралцсан хэрэгцээг үнэлэх, сурах сургах үеийн ахс дэвшлийг эргэцүүлэн тунгаах, суралцагчийн мэдлэг мэрэгжлийн ур чадварын хөгжлийн түвшин, сэтгэлийн дотоод чадамж чадахыг үнэлэх рүү чиглэж байна. Педагог нь хамгийн түгээмэл байдлаар сургууль хүмүүжлэх ухаан арга зүй гэсэн ойлголтыг агуулдаг суралцсан талаарх онл практик багшлахуу болон суралцсан талаарх шинжилгээ ухаан юм. Бидасын академик салбарын хувьд боловсролын өрөөнд мэдлэг чадварыг хэрхэн олгох, суралцах үйл явцад үүсэх харилцан өөрчлөлт хамаарлыг судалдаг шинжилгээ ухаан юм. Германы гүн ухаантай сэтгэл судлаач Жохан Херберт педагог гэсэн нэр томьёог эрдмийн салбар гэдгээр нь анх үндэслэн, энэ нь хожим Америкийн нэгдсэн улс болон бусад орнуудад их сургуулиар дамжуулж багшийн боловсрол олох үндэсээрээ тавьсан. Энэ илтгэлийн хүрээнд педагогийг багш төвтэй уламжлал сурган хүмүүжлэх арга зүй гэж авч үзэж байгаа. Андрагог Америкийн нэгдсэн улсын сургууль хүмүүжүүлэгч Малколм Ньюлис андрагог гэсэн нэр томьёог анх гаргасан бөгөөд түүнийг насан туршидын суралцсан шин технологи гэж тодорхойлсон. Тэрээр насан туршид өөрсдийн сурах үйлийг өдөрдөн чиглүүлэх чадвартай, гаргасан шийдвэртэй хариуцлага хүлээдэг болохыг онцолж, сургалтын дизайныг хийхдээ насан туршидын дараах онцлог шин чанаруудыг анхаарал авч үзэх хэрэгтэй гэсэн санааг төвшүүлсэн. Энэ шин чанарууд маань энд дөрвөн шин чанарыг дурдсан байна. Хөтөгөг гэсэн нэр томьёог Австралийн Southern Cross их сургуулийн профессор Стюарт Хейс, Крис Кеннонор Андрагогос хөтөгөг рүү гэсэн бүтээлээрээ 2000 онд анх гаргасан. Хөтөгөгийг бие даж суралцхуу сурах арга барилын талаар орчин үеийн үзэл баримтлал, судлал, ухаан, сургалтын арга зүй, насан туршийн боловсрол, зайн болон онлайн сургалтын онл арга зүй хэмээн судлаачид үзэж байна. Хөтөгөг нь 21-р зууны суралцагчдын боловсролын хэрэгцээг хангах, ялангуяа хөв хүний чадамж болон чадахыг хөгжүүлэхэд зориулагдсан ба 19-20-р зууны суралцхуун талаарх дэвшилт донлуудад суурилсан. Энэ зургаас харахад сургууль хүмүүжлэх ухаан арга зүйн чиг хандлага нь педагогоос андрагог, андрагогоос хөтөгөөг рүү шилжиж, педагог багш төвтэй суралцахыг, андрагог суралцагч өөрийн сурах үйлийг багшийн дэмжлэгтэйгээр удирдан чиглүүлэх чадвартай суралцахыг, хөтөгөөг суралцагч төвтэй бие даж суралцах арга барилд суралцах, сурах үйлээ удирдан залгах чадвартай суралцахыг бий болгож байгааг илэрхийлж байна. Педагог, андрагог, хөтөгөөгийг суралцагч бол багш хоорондын хамаарал, сургалтын материал арга барил, сурах шалтгаан, сэдлийн хувьд харьцуулалт хийсэн энэ хүснэгтээс ялгамжааг нь сайн харах боломжтой. Сурах сэдлийн хувьд бол олон их сурвалжууд сурах сэдэл болон бие даж суралцахуу, тууштай байдал, сурлагын амжилт зэрэг эрэг үрдөнгүүдийн хооронд уялдаа холбоо байгааг харуулсан байна. Суралцагчдын сурах үйлийг сургууль хүмүүжлэх арга зүйн хүрээнд сургалтын идэвхтэй арга зэрэг янз бүрийн аргаар сэтэлчүүлж болдог. Суралцагчдын сурах сэдлийг танин мэдэх, тэдний сурах хүсэлт ирмэлцэл төрүүлэх нь багш нарын зүгээс суралцахуйг хөв хүний хэрэгцээнд дийлсүүлэх, зохих дэмжлэг үзүүлэхэд чиглэгдсэн сургалтын үйл ажиллагааг төлөвлөн хэрэгжүүлэхэд ач холбогдолтой. Сургууль хүмүүжлэх арга зүй яагаад чухал вэ? Багшлах болон сурах үйлийг өнөөгийн суралцагч нийгмийн хэрэгцээ, технологийн дэвшил боловсролын хөгжлийн чиг хандлагад нийцүүлэх шаардлага бий болж байна. Багшлахуу ба суралцсан талаар онлайн мэдлэг түүнийг практик хэрэгжүүлэх ур чадвартай байх нь суралцсан үр дүнг дээшлүүлдэг болохыг судалгаанууд харуулж байна. Онлайн хичээл бэлтгэж буй багш нар сургууль хүмүүжлэх арга зүй болон технологийн чиглэлээр мэрэгжил дээшлүүлэх хэрэгтэй байгаа бөгөөд холимог болон онлайн сургалтын сургууль хүмүүжлэх арга зүйн чиглэлээр багш нарын мэрэгжлийн тасралтгүй хөгжлийг хангах нь холимог болон онлайн сургалтыг зөв хэрэгжүүлэхэд чухал ажилттай болохыг судалгааны их сурвалжууд харуулж байна.
Багшлын мэдлэгийн ТИПА хүрээг агуулга сургалтын хүмүүжлэх харгац зүй технологи гэсэн гурван чиглэлээр мэдлэгийн цогц харилцан үйлчлэл хамаарал гэж тодорхойлдог. Эдгээр мэдлэгийн цогц харилцан үйлчлэл хамаарал нь онл болон практикийн хувьд технологийн хэрэглээг сургалтад амжилттай нэвтрүүлэхэд шаардлагатай уян хатан байдлыг бий болгодог. Энэхүү зураг нь ТИПА хүрээ буюу технологи сургалтын хүмүүжлэх харгац зүй агуулгын талаарх мэдлэг тэдгээрийн сургалтын үйл ажиллагааны төлөвлөлт хэрэгжилт хяналтанд хоорондоо уялдаа холбоо харилцан хамралтай болохыг харуулж байна. Энэ хүрээг Америкийн нэгэн улсын Мишиганы их сургуулийн профессор Коулер Мишра Кейнер 2013 онд гаргасан. Сургалтын хүмүүжлэх харгац зүйтэй холбоотой тодорхойлолтуудыг авч үзвэл сургалтын хүмүүжлэх харгац зүйн мэдлэг гэдэг нь багшлах болон сурталчлахын талаарх үйл ажиллагаа, практик эсвэл арга барилуудын талаарх гүн гүнзгий мэдлэг юм. Эдгээрт боловсролын ерөнхий зорилго, үндсэн, суралцагч хэрхэн суралцдаг, анги удирдан зохион байгуулах ерөнхий ур чадвар, хичээл төлөвлөлт, оюутны үнэлгээний талаарх ойлголт хамаарна. Мөн нэг жангид хэрэглэгдэх арга техник, арга барил, суралцагчдын мөн чанар, үнэлгээний стратегийн талаарх мэдлэг багтана. Сургалтын хүмүүжлэх харгац зүйн мэдлэг нь багшнараас танин мэдхүү нийгэмшгүй хөгжлийн талаарх суралцсан онолууд болон тэдгээрийн нэг жангид ангидах хэрэгжлийн талаарх ойлголттой байхыг шаарддаг. Сургалтын хүмүүжлэх харгац зүй болон агуулгын мэдлэг нь сургалтын хөтөлбөр, үнэлгээ болон сургалтын хүмүүжлэх харгац зүй хоорондын уялдаа холбоо, суралцахыг дэмжих орчин нөхцөл зэрэг багшлахуу суралцахуу сургалтын хөтөлбөр, үнэлгээ болон тайлагнахтай холбоотой үндсэн үйл ажиллагааг хамардаг. Технологи болон сургалтын хүмүүжлэх харгац зүйн мэдлэг нь аливаа технологийн тодорхой арга замаар ашиглахад багшлах болон сурах үйл хэрхэн өөрчлөгдөж болох тухай ойлголт юм. Үүнд сургалтын хүмүүжлэх харгац зүйн дизайн, стратегитэй холбоотой олон янзын технологийн хэрэгслүүдийн сургалтын хүмүүжлэх боломж, хязгаарын талаарх мэдлэг орно. Энэ зургаас суралцахуун талаарх маш олон онол үзэл баримтлал гарч хөгжиж ирснийг харж болно. Энэ слайдаас сайн зан үйлийн когнитив, конструктив болон туршлагын цорилсан суралцахуу гэсэн суралцахуун талаарх гол онолуудын утга санаа төлөвлөлийг та бүхэн харж болно. Мөн боловсролын хүмүүжлэх үзэл баримтлал, коннективизм, тарих судлалын шинжилгээ ухаан цорилсан суралцахуу 21-р зууны ур чадрын талаар энд харуулсан болно. Эдгээрээс би конструктивизм болон 21-р зууны ур чадрын талаар товч тайлбар хий. Пиажегийн танин мэдхүн конструктив онол болон Виготскийн нийгмийн конструктив онол нь конструктивизмын үндсийг суурийг тавьсан. Конструктивизм нь суралцагч өмнөх туршлага дээр тулгуурлан мэдлэг, суралцах чадварыг бий болгодог гэдгийг онцлцдаг. Смиф болон Раген конструктивизмын үндсэн шин чанаруудыг дараах байдлаар тодорхойлсон. 1996 онд Дэйлерс боловсролыг мэдхийн тулд суралцах, мэдснээ практикт хэрэгжүүлэхийн тулд суралцах, хамтран оршихын тулд суралцах болон мэрэгжлийн болон бие хүний хувьд хөгжин төлөвлөсөн хүн болохын тулд суралцах гэсэн дөрвөн тулгуур дээр суралцах хэрэгтэй гэж үзэжсэн. Энэ нь 21-р зууны суралцахыг харуулсан энэхүү зурагт туслалаа болсон байна. Мэдхийн тулд суралцах гэдэг тухайн салбар агуулгын суур мэдлэг, салбар дундын мэдлэг, дижитал болон мэдээлэл харилцаа холбоо технологийн мэдлэг багтжээ. Мэдснээ практикт хэрэгжүүлэхийн тулд суралцах гэдэгт бүтээж байх, инновац хийх, асуудал шийдвэрлэх, шүүнд хунгаах, бусадтай харилцах болон хамтран ажиллах мета мэдлэг орсон байна. Хамтран оршихын тулд суралцах болон мэрэгжлийн болон бие хүний хувьд хөгжин төлөвлөсөн хүн болохын тулд суралцах гэдэг нь үнд цэн итгэл үнэмшил бүхий хүмүүнлэг байх гэсэн гурав дахь тулгуур хүрээгээр илэрхийлэгджээ. Үүнд амьдрах ухаан, ажлын байрны шалгах, хангах ур чадвар, ёс зүй, соёлын мэдлэг болон дотоод сэтгэлийн чадамж багцсан байна. Хөтөгөөг бие даад суралцахуу сурах арга барилыг хөгжүүлэх арга зүй болох нь. Хөтөгөөгийн гол үзэл баримтлал нь давхар эргэх холбоотой суралцахуу юм. Давхар эргэх холбоотой суралцахууд суралцагч асуудал түүнийг шийдэх гар хүрдөнг авч үзэхин зэрэгцээ асуудлыг шийдэх үйл явц нь суралцагчийн өөрийн итгэл үнэмшил болон үйлдэлд хэрхэн нөлөөлж байгааг тунгаан бодож эргэцүүлэн тусах үйл ажиллагааг багтаадаг. Энэ зургаас ганц болон давхар эргэх холбоотой суралцахуун ялгааг харж болно. Бидаж суралцахуу сурах арга барилыг хөгжүүлэхэд суралцагч чадамж болон чадвахыг эзэмшихийн чухлаа. Чадамж болон чадахын одоо тодорхойлолтыг энд өгсөн байна. Та бүхэн өөрснөө хараа танилцсан үстэй. Бидаж суралцахуу сурах арга барилын төлөвчлөл нь суралцагчдын оюуны болон сэтгэлийн хөгжилтэй хэрхэн хамааралтай болохыг харуулсан дараах пирамидаас сургалтын хүмүүжлэх арга зүйн педагогос андрагог руу, андрагогос хөтөгөөг руу дэвшин хөгжиж буй үйл явц болохыг харж болно. Андрагог хөтөгөөгийн хүрээнд багш сургалтыг зохион байгуулахдаа суралцагчийн сурах хэрэгцээнд дийлсүүлэн тэдний бие даан суралцах арга барилыг дэмжин хөгжүүлэхэд чиглэгддэг. Энэ утгаар
пирамидын оройд дээшлэх тусан багшийн оролцоо багасч, суралцах сурах үйлээ бидаан өдрөд нь чиглүүлж байна. Оролцоо боловсруулалт ухаарл гэсэн хэсгийг тайлбарлавал педагогийн хүрээндэх оролцоо гэдэг нь мэдлэгийг хүлээн авах, ойлгох, чийжлэх, сэргийн санах зэрэг суралцагчдын танин мэдэхүйн хөшлийг илэрхийлж байна. Андрагогийн хүрээндэх боловсруулалт гэдэг нь суралцагч мэдлэгийн шүн тунгаах, хэрэглэх чадамжтай болж мета танин мэдэхүй хөгжөлт бүг харуулж байна. Хөтөгөгийн хүрээндэх ухаарл гэдэг нь суралцагч мэдлэгийн бүтээх, асуудал шийдэх зэрэг шинэ орчинд хэрэглэх чадвартай болж энэ үйл явцад үнэт зүйл ихтгэл өмчлөө төлөвшүүлэн дотоод сэтгэлийн чадамжаа хөгжүүлсэн эпистемик танин мэдэхүйг илэрхийлж байна. Сурах арга барилын хувьд илүү төлөвсөн суралцагч багшийн хяналт ба баг байдаг ба хичээлийн бүтц зохион байгуулалт уян хатан байхыг шаардаж сурах үйл явцыг өөрөө чиглүүлэн залж байдаг. Харин сурах арга барил нь сайн төлөвшөөгөө суралцагч багшийн удирдамж хичээлийн цагвар загварчилсан байдал илүүтэй байхыг хүсдэг. Self-directed learning. Сурах үйлээ удирдан чиглүүлэх чадвартай суралцах уу гэдэг нь суралцагчид ихэвчлэн багшийн удирдлага дор сурах хэрэгцээгээ онцлон илрүүлэх, сургалтын зорилгоо тодорхойлох, сургалтын хэрэглэгдэхүүн эх нөөцийг тодорхойлох, сурах арга барилаа сонгон хэрэгжүүлэх, суралцахын үр дүнгээ үнэлэхэд үүрэг хариуцлага хүлээдэг үйл явц юм. Self-determined learning. Хөтөгөөгийн сурах үйлээ удирдан чиглүүлэх чадвартай суралцахыг илүү өргөн хүрээнд цогц байдлаар авч үзэхэд чиглэсэн. Self-determined learning буюу бие даац суралцах нь суралцагчид суралцах хэрэгцээ зорилгыг тодорхойлох, сургалтын эх нөөц материалыг тодорхойлох, асуудал шийдвэрлэх арга барилыг практикт хэрэгжүүлэх, тогтсон мэдлэг сорилт хийх, суралцах чадварыг дээшлүүлэхийн тулд суралцах үйл явцын талаар эргэцүүлэл хийж тусгах үйл явц юм а. Эргэцүүлэл хийж тусгах нь давхар эргэх холбоотой суралцахуугаар дамжуулж суралцах чадварыг нэмэгдүүлэх гол арга зам юм. Бие даанд суралцах нь сурах арга барилд суралцахад төвлөрдөг байна. Self-directed and self-determined learning-ийн ач холбогдол. Өөрийн сурах үйлийг удирдан чиглүүлэх чадвартай суралцах болон бие даа суралцах нь уламжлалт танхимын болон онлайн сургалтын орчинд аль алинд нь сурлагын амжилт гарах нөхцөл нь болох судалгаагаар тогтоогдсон байна. Онлайн болон холимог сургалтын танхимын сургалтаас олон давуу талтай хэдий ч ийм сургалтын орчинд суралцах нь оюутнуудаас сурах арга барил эзэмших, сурах үйлэн бие даан тодорхойлох, удирдан чиглүүлэх чадвар илүү өндөр байхыг шаардаж байна. Эдгээр чадварыг хөгжүүлэхэд эдэнд ямар дэмжлэг хэрэгтэй, ямар аргууд үр дүнтэй болохыг ончлох хэрэгтэй бөгөөд эдгээр аргуудыг хүний болон хүний бус харилцааны аргууд гэж ангилдаг байна. За энэ аргуудыг энд дурдсан байна. Энэ зургаас та бүхэн аж үйлдвэрийн хувьсгалын боловсролд үзүүлсэн нөлөөг харж байна. Энэхүү үснэгтэр педагогоос андрагог, андрагогроос хөтөгөг рүү шилжиж буй шилжилтийн онцлог шин чанаруудыг харуулж байна. Боловсролын хэлбэр суралцагчийн хэм маягийн хувьд боловсрол 1-2 нь педагог, багш төвтэй, бихевиорист арга зүй энэ хүрээнд танин мэдхүйг хөгжүүлдэг. Боловсрол 3 нь болохоор андрагог, конструктивист арга зүй гололж, багш суралцууг дэмжин чиглүүлэгч болж энэ хүрээнд мета танин мэдхүйг хөгжүүлдэг. Боловсрол 4-ийн хүрээнд хөтөгөг суралцагч төвтэй арга зүй зөнхөлж, багш суралцагчдад сурах арга барил эзэмшүүлэх хүч нь болж эпистемик танин мэдхүйг хөгжүүлдэг байна. Хөтөгөгийн практик хэрэглээ зарим үр дүнгийн дурдсан. Хөтөгөгийг хэрэглэхэд тохиолдож буй бэрхшээлүүдэд Academic Institute-ийн өөрчлөлтөд хойрог хандах байдал, эрх мэдлийг багшаас оюутнд шилжүүлэхээс айх болгоомжлол, парадигмын өөрчлөлт, технологийн дэвшил, суралцах болон багшлахын шинэлэлэг арга зүй, арга барилын талаар ойлголт дутмаг байгаагаас улбатай багш суралцагчдад ирж буй дарамт, практикт хэрэгжүүлэхэд тэдний бэлэн бос байгаа байдал, сурах арга барилыг чухалчлахаас илүүтэйгээр сурлагын дүн үнэлгээдээр төвлөрүүлдэг хандлага, боловсролын бодлого удирдлагын хүрээнд үзүүлэх дэмжлэг учир татгалтай байгааг дурдж байна. Дэвшилтэт арга зүйн талаар хонлын мэдлэг практик хэрэглэгээ хөгжүүлэхэд хэрэгтэй веб хаягийг энд оруулсан байгаа. Сургууль хүмүүжлэх дэвшилтэт арга зүйг өдөр тутмын практик үйл ажиллагаанд тусгаан хэрэгжүүлэхийн ач холбогдол. Хүний хөгжүүлэх үр дүнтэй арга барилыг шинээр ирэлхийлэх үйл явцад хүнийг өөрийг нь ухамсартайгаар татан оролцуулах, суралцагч өөрийн мэдлэгийн менежер нь байх боловсролын шин чиг хандлагыг амжилттай хэрэгжүүлэх, суралцагчдын сурах арга барил, бие даац суралцах арга барилыг хөгжүүлэн суралцахын үр дүн, танхимын болон цахим сургалтын чанарыг сайжруулах,
Боловсрол 3, 4 үеийн суралцагчдыг тэдний хэрэгцээнд нийцүүлж, хэрхэн сурах үйл татан оролцуулж, сурах тэмүүлэл, авиас боломжийг нээх, сурах үйл явц туршлагаа эргэцүүлэн тунгаах, хамтран ажиллах, олж авсан мэдлэгийн шүүн тунгаах, хэрэгжлэх чадамжтай болох, сурах арга барил, бие даач суралцах арга барилд хэрхэн суралцуулах, задлан шинжлэх, нэгдгэн дүгнэх асуудал шийдэх мэдлэг бүтээх зэрэг бүтээлчүүдээр дамжуул дээд төрөн бие сэтгэлгээний ур чадварыг хөгжүүлэхэд нь тэднийг хэрхэн хөтлөх, суралцагч өөрийн сурах үйлээ удирдан чиглүүлэхэд нь хэрхэн дэмжлэг үзүүлэх, судалгаа нээлт хийх, онл үндэсэл баримтлалыг шалган турших, сурсан зүйлээ амьдрал тусган хэрэгжүүлэх, нөхцөл байдал тохируулан өөрчлөх, шинээр бүтээх чадамжтай үнэт зүйлээс итгэл үнэмшил, зөв хандлага бүхий хувь хүний хөгжил болоод мэрэгжлийн ур чадварыг төлөвшүүлэхэд нь тэднийг хэрхэн чиглүүлэх, мэдлэгээ танил ба жишээний орчинд хэрэглэх чадвартай иргэн мэрэгжлийг хэрхэн бэлтгэх зэрэг өнөөгийн боловсролын тогтолцоонд тулгуурлагдаж буй асуудлуудыг шийдэхэд томоохон хувь нэмэр оруулах болно. Ашигласан материал маань энэ байна. За та бүхэнд баярлалаа.